Байцгаана уу? Удаан уулзсан гэж шүү. Харин сайн уу? За, юу Сайн уу? За, бид хэд юу хийхээр ирсэн бэ гэхээр гоё их зээрээ минь савлж юм. Миний хайр барьсан нэр, миний хайр хүүгээ барьж чадахгүй. Тэгвэл харин ерөөсөө нэг л Одоо миний сурна. Окей. За, бид хэд тэгэхээр ургацаа түүхээр ирсэн байна. За, чинь баялаар баян штэ. Мандариныхаа талбайн дээр. Тэгээ мандарины талбайтай. Толгойроос гарахгүй. Тэгээд яваа. Окей. За. За, чи намайг ерөөсөө оруулахгүй маа камертай. Талдаа л Өөрийгөө хараад байгаа байхгүй хараа. Тэгэхээр чи харагдахгүй байгаа байхгүй. Оо, тийм. За, мандарины талбайтай мандарины талбайг хараарай. Манай ажилчид оо мөрөөдөхөд мөнгө төлөхгүй гэж. За, тэгэхээр ийм Австралид ийм нөгөө мандарины талбайгаа жижигхэн сагс өгөөд тэгээд тэгээ тэрүүгээрээ жимс түүдэг юм байна. Нөгөө хоёр хүүхдээ очиж байв. Урд явж байна. Тэгээд жимс түүхээр ирсэн бэ. Аа, би тэр яг хуу өмнө нь ерөөсөө ирж байгаагүй, анх удаа ирж байна. Монголчууд маань бас ер нь бол их ирдэг юм шиг лээ те. Аа. Өнөөдөр ирсэн чинь карантин сулраад тэгсэн үү мэдэхгүй аймар оочертой. Бид нар машинтайгаа бараг цаг гарan хүлээж оочирлож байгаа дөнгөж сая орж ирж байна. Ирэхээр бол ер нь жоохон эрт ирвэл зүгээр юм байна. Тийм ээ. Тэгээд бид хэд нэг 10 долларын жижигхэн хоёр сагс авсан. Тэрүүгээрээ дүүрэн түүгээд гарч болно. Гэхдээ дотроо идэж болохгүй. За, одоо тэгээ бүгдээрээ хамтдаа жимс зүүцгээе. Доод хэсэг юунууд нь мандаринууд нь бүгд авагдсан юм уу? Тийм шүү дээ нараа. Нярда. Аа, биш гоё. Хажаа гоё наа. Оо яа. Ургацаа түүж байгаа хүүхдүүд. Эхлээд амсаатах. Дотор идэж болохгүй гэсэн байсан авч. Нуугдаад идчихээн. Хууль дүрэм зөрчдөг нэг хүүхэн байна. Идсэн байна уулаасаа. Тэгэхээр шалгахаас өөр арга байхгүй. Амтыг шалгаж байгаа энэ мод нь амттай байна уу, амтгүй байна уу? Ха, тэгж юм. Хүүхдүүд айгүй enjoy явах юм байна. Баярлалаа. Чи холдож та хамаг ургац. Тэгээд нэг нь өгчгөн. Хүслээ. Нэг ээжтэй түр бариулах уу? No, It's okay. It's okay. Минийх. Энэ Минийх жоохон чаашилж байгаа түү. Энэ минийх. Нүдэ болгоомжтой. Тэгснэ. Энэ минийх. Тийм ээ. Тэгэл та. Миний хүү цаашаа явж байгаа зү. Өө зү. Энэ минийх. Энэ минийх. Энэ минийх. Жимс. За, жимс түүгээрээ минээр. За, ээж. Хатаг. Аа яа, миний хүү хоёр сагсан түүж байгаа те. Энэ хүүхдээс бүр дүүрч явна. Дүүрч явна миний хүү чинь. Тэгээ бэби наваад. Аа, миний хүү ах. Энэ минийх. За, энэ нэг асуулт би та. Минийх. Ээжтэй нэг таваа өгчихгүй. Нэг таваа өгчихгүй. Минийх. За, энэ хүн дүрэм зөрчиж хулгайгаар идэж байна. Нуугдаад ид, нуугдаад ид. Буур буур гээд байна. Аа, амттай шүү. Энэ өстэй агаар үнэхээр гоё байна. Үнэхээр сак байна те арай. Мэ, ингээд хамсаатан боллоо. Хам хэрэгт хийгээ ажиллаа намайг. Ингээд илчлээрэ, ингээд илчил, ингээд илчил. Оо, яаж юм. Ёстой гоё газар юм. Жигүүр маань сайн унтаж унчаа дөнгөж Монголд ийм газар хийх юм бол нээрээ бас айгүй гоё бизнес санаа юм биш үү? Тэг санахдаггүй нараа. Гэхдээ яг цаг агаар нь болохгүй ч магадгүй л дээ. Хүлэмж нь хийж болно шүү дээ. Монголд ургаж болдог. Мм. За, ийшээ явах уу? Явцгаая. Бид чи ойрд карантин жоохон суларсан гээд айл хэсээд. Тэгээ яг Монголд бол карантин яг ямар хэмжээнд барьж байгааг нь мэдэхгүй байна. Тэгэхээр та яг тухайн газрынхаа дүрэм журмыг сахихгүй бол мэ чихөө сахихгүй бол бид эдэг. Даган баярч дуурайж ирэхийг хориглоно, аюултай. Гэртээ дуурайж ирэхийг хориглоно. Тий. Аюултай. Тэгэж бодож байна. Обоё обоё. Энэ хүүхдүүд нойрон сэрэгцээ. Одоо болно шүү. Оо, тэр агаагаас баг нэг чинь. Миний өөр тайван том онцгүй зөөлөрсөн байвал миний хүүхдүүд битгий хийгээрэй за. Тий. Харин эндээс нь зүүчих. Тэгвэл ерөнхийдөө болох юм байна. Уначихгүй байх та. Яа, энэ гоё юм байна. Мэдрээ ороо. Аа, энэ жоохон зөөлөн байна. Аа, зүгээр миний аав. За, тэгээд Нээс нь аваад. Бидний ирсэн газар болохоор юу лээ, Watkins Family Farm билүү? Тий. Тийм нэртэй газар байна. Сидней хотоос 60 70 км зайтай. Цаг 20 минут явж ирлээ. Тэгээ нөх хурдны зам биш учраас нэлээд гэрлэн дохио амжилттай болохоор жоохон уддаг юм байна. Тэслээ. Энэ нөх анх удаагаа жимс дүүж байгаа тий. Ямар санагдаж байна? Гоё санагдаж байна. Юу нь гоё юм энэ хүү? Нөгөө жимс авах. Тийм үү? Мандарин миний хүү дуртай юу? Тийм. Аа яа, очоо чи ганцаараа идэрээ бүгд юм. За. За. Байхгүй чинь ороод Тийм юм да. Энэ нарийнх нь зүгээр юм байна. Энэ болохоор өргөн болохоор Ямар бол. Чи над дээр ирэх үү? За, би тэд мандаринаа түүцөө айл эрт орж түүц. Одоо гиз ч гэсэн дүүрээд ирлээ. Том юу лээ? Том савта жигмэдийн юу лээ арай тэр Том савта туг модын саван дүүрээд иржээ. Жижиг савта жигмэдийн гэдсэн дүүрээд иржээ. Жигүүр чадаж гин үү чи? Аа за, та одоо ингээд ярилцлага өгөөч. Чи гоё намрын талаар энэ намар болж байгаа арай. Тийм шүү дээ. Оо, no. Намар болж байна. Австрали намар болж байна. За, миний харь намар найраглал явах гэж байна. Намар бол намар үлээ. Энэ намар болж гинүү гэж бодсон чи намар болж шүү. Арай намар болоогүй болоо гэж бодсон чи яг болж шүү. За, чи илүү Мандарины талбай дээр зөндөө монгол хүмүүс маань явж байна. Манай монголчууд маань байна. Цагааны цэгмэд багш маань байна гэдэг шиг. Маань байна. За, бид хэдэн одоо ингээд Өө, ямар яаж ийна? Жилэг амьд юм бэ энэ. Жилэг жужгийг хараарай. Хаадганч. За, Монголд байгаа хүмүүс маань одоо хавар болж байгаа. Сая цас мас орсон байсан тийм Монгол дээр. Одоо хавар болж байгаа шүү дээ. Энэ намар болж байна. Одоо өвөл болох гээд байна. Тий. Хамгийн гол нь гэрээс гарахгүй аймар уутцсан. Тэгээд ингээд гэрээс гарсан чи өөрөө ирэхгүй. Уйлах гээд байна тий. Ардын доо явчих хоёроо. Ардын доо дуу. Өө, миний гүү. Энэ чачгийг хараарай гэж. Миний өмд галталсан баха. За, өнгөрсөн. Баха. Тий, тэн дээр суугаад. За, манай хүү хамт яваа найзууд маань тэнд байна. Бид хоёрыг хараад дооглоод юм уу хоёр хэсэг юмуд. За, тэгээд маш олон хүнтэй байна тий. Энэ карантин жоохон суларсан гээд хүмүүс аймар их ирсэн байх шиг байна. Бүгдээрээ л уул нь бол дүрэм нь бол дотроо бол мандарин идэж болохгүй гэсэн байна. Энд нэг ажилтаа бүх мандариныг жигүүр түүсэн. Газраас. Уул модонд ургад юм шүү дээ. За, миний нэг гоё жонглор хийгээд үзүүлчихье. Чи өөрөө хий яриа. За, би тэгвэл үзүүлье за. Ам тэгвэл Би ч нөгөө Монголд байхдаа циркт ажиллаж байсан. За. Бэлэн үү арай? Бэлэн биш. Аа, за 3-аас хэтрэхгүй. Дөрөв болгооч. Одоо ингээд шууд ам руугаа шидээд. Идээд байгаа. За, болоо. Авьяас үзүүлчихлээ шүү. Би шүлэг уншсан шүү. За, болоо тий. За, баярлалаа. За, энэ жижигхэн баг ингэж байгаа л яриа. За, тэгээд миний эр орж ирэхэд хэдэн төгрөг төлсөн бэлээ? Тэрийг 20 доллар төллөө. За, том хүн болгон заавал бак авах хэрэгтэй байна. Тий. Жижиг том гэсэн хоёр сонголттой. Манайх болохоор жижиг нь авлаа. Яг гэвэл би тэд бас идэж амжихгүй байх гэж одоо аюул мод. Энэ бол 10 долларын багт байна. Энэ тэгээд хоёрыг авсан. Том хүн болохоор Өө, жигүүр өргөө очсон тэр. Ямар чадaltaй юм. Аа. Өө, тий, миний хүүг хараарай та нар. Тэгээд Сиднейгээс бид нарт бол ойрхон юм байна. Гэхдээ аймар очт юм эрт гармаар юм байна. Тий, эрт иргэвэл зүгээр юм байна тий. Тийм байна. Сайхан газар байна. Тэгээд Агаар магаар сайхан байна. Хүүхдүүд аягүй дуртай байдаг юм байна. Аа, орилж гүйгээл. Баруун солгоогүй мандарин идэж байна. Тий. Тий. Тэгээд манай хүү л түчлээ. Бид хоёр болохоор идээд л яваад л. Тий. Тэгээ яг хоо хүмүүс бас нөгөө влог яагаад орохгүй байна гэдэг байсан. Тэгээ энэ боломжийг ашиглаад бяцхан влог хэлбэрээр та хэдтэйгээ нэг уулзъя гэж бодлоо тий. Тий. Тийм, тэгээд замдаа уулна гоё машиндаа бичлэг хий гэсэн жигүүр унтж байгаа болохоор бид хэд нам гүм ирлээ. Нам гүм ирсэн. Замд их гоё гоё газрууд байдгийн байна. Нуурны хажуугаар явдгийн байна. Зам нь гэхдээ их нарийнхан тий, ийшээ ирэхэд жоохон нарийнхан. Ядаргатай үгийн сүүлийн үгийн давтаж илээ. Тийм байна. Аха. Аха. Энэ хүүхдээ юу хийж байна? Энэ хүүхдээ энд юу ч хийгээгүй байна. За, хариулж байгаад баярлалаа. Намайг бас нэг ч гэсэн хүн тоогоод хариулаад байна тий. Тий, тоож байна. За. За, сэтгэгдэл юу вэ? Удаан миний арч одоо влог хийсэнгүй шүү дээ. Тэгээ влогоо санасан юм байна. Тэгээ өчигдөр бас хүмүүстэй уулзсан чинь та хоёр яагаад влогоо оруулахгүй байна гэдгсэн. Тэгээ бид хоёр влогоо оруулж байгаадаа маш их баяртай байна. Yes, Тэгээд одоо ингээд бүх юм сайхан болчихвол өшөө л олон гоё гоё юм хүргэмээр л байх. Одоо бид хэд бас юу яая гэж те, карантин жоохон гайгүй болох юм бол жоохон гадуур дотор явъя, ойр ойрхон Сидней ойролцоо очих газрууд юу байна те. Бид хоёр өөрсдөө бас нэг очиж үзээгүй байгаа те. Нэг аймар аялаагүй байгаа. Тэгэхээр бас тэрүүгээр явахдаа та хэдтэйгээ амьдралын төлөө аялъя гэж шүү дээ. Бидэнд хүрэх тушин дээр жоох овгороо л даа. Яа, манай гэрээ атмаа. Жинхэнэ төрхөндөө орох гол байна. Тийм байна. Тэгээд бид уул нь надад аягүй гоё санаа байгаа юм. Тэгээд гоё аялалд явъя гэсэн. Надад нэг тийм том гоё машинтай аялалд явъя гэсэн мөрөөдөл байсан. Тэгээ шагаа дэмжих юм үгүй юм уу одоо мэд. Олон хүний өмнө удлаа дэмжих юм үгүй юм уу гэж дэмжүүлэх гэ. Шууд тулгаж байгаа байхгүй заа. Харин тэгээ сурчихсан юм даа. Аа, хэзээ юу ярихаа мэднэ манай. Хэзээ хэнд юу ярихаа би мэдээд байгаа хоо. Аа, за. За, тэр яах вэ? За, өөр юу байна миний Өөр та дээр сонь сайхан. Таны сүүлийн үеийн уран бүтээл одоо юу байна вэ? За, би сая одоо цасан доороос ургасан сарнай гэдэг дуу гаргалаа. За, тэр чинь ямар дуу вэ? Та чинь нөгөө нэг Тина мөн үү? Тий, Тина гээд Nissan Tina гээд. Миний овг бол Nissan тэгээ Tina. Nissan Tina. Тий, тэр байгаамаа. Ёстой сонсоогүй юм баг чинь. Нохой чараа туцгүй. Тина эгч байна. Сайн байцгаана уу? Тина эгч байна. За, битгий намайг өнгөрөөгөөрэй. За, тэгээд анхны уран бүтээл чинь цасанд орох сарнай юм биш үү тий? Тий, цасанд орох сарнай. Дахиж уран бүтээл дээр ажиллаж байна уу? Ажиллаж байгаа. За, ямар нэртэй уран бүтээл? Жигмэд тогмод гэж сая уран бүтээлээр клипэнд тоглосон. Юм бэ? Сайн уу? Аа, манай хүү жоохон өнгөрөөд иддэг шүү. За, жигмэд тогмод гол дүрийн одоо хүн маань энд байна. За. Тийм байна. Тийм байна. Уран бүтээл бол үнэхээр сайхан болж байна. Одоо тэгээд уран бүтээл юу байхад тусалсан гэрэлтүүлэгч Анжир шиг дууны найруулагч, хөгжмийн зохиолч, дууны үг бичсэн нүүр бод мэр артист та бүхэндээ үнэхээр баярлалаа. Та бүхний хүчинд өдий зэрэгтэй явдаг шүү гэж хэлмээр. Үнэхээр баярлж явдаг шүү. Тэгээд зураглаачдаа баярлалаа. Тэгээд тэгээд болсон ч гэсэн би л үст. Тэгээ тий, ер нь ивент тэтгэгчдээ баярлалаа. Тий. Тэгээ ингээ баярлалаа. Тэгээ та хэд маань заавал үзээрэй. Тэгэхгүй бол дараагийн клип бол гарахгүй шинжтэй шүү. Жоохон амжилт олохгүй байгаа шүү гэж хэлмээр байна. За. Одоо бид хоёр ч одоо ойрд салхинд гараагүй, бөөн баяр, бөөн happy end та хэд гэсэн анзаарч байгаа бах. Та хэд гэнэт харсан энэ хоёр багийг солиороод байна гэж бодох үед аймар happy байгаад байна бид тий. Яг гоё агаар салхинд гараа. Үнэхээр бүх юм гоё болох гэж байгаа юм шиг, бүх юм зүгээр болох гэж байгаа юм шиг санагдаад байна л даа. Тэгээд яг уран бүтээл үнэхээр сайхан явагдаж байгаа. Та хэдний нөгөө байгаа газрууд чинь хэр байна? Та коммент хэсэг дээр бас бичээд үлдээгээрэй те. үнэхээр байгаа газар чинь эрсдэлтэй байгаа бол бид хоёрыг дуурайж хийхийг гадуур гарч энэ үнэхээр аюултай. Гэхдээ дуурайж хийхийг хориглоно. Тий. Аюултай зүйл шүү. Тэгээд одоо яаж ин нөгөө карантин тэрэн суларч гин үү, гадуур дотор явж болж гин үү? Манай энд бол паб мабууд нээгдээд, хоолны газрууд нээгдээд, гэхдээ нөгөө хүний тоо заасан байгаа тий. За, цөөн тооны хүмүүс бол 10 хүн, яг 10 хүн гэж л. Яг 1 2 3 гээл 10 хүн байвал за гадаа гээл ерөөсөө дандаа оочирлоо. Сая Солонгос 5 нь орсон чинь яг тэгж л. Тэгээ booking хийх шаардлагатай те очихоос өмнө. Тэгээ бид хэднийх гадуур гарахгүй. Тэгээ одоо сурччтэй те. Тий, сурцсан байна. Тэгээ өнөөдөр гарсан чинь айгүй гоё юм. Тий. Тэгээд жигэр яриад. Аа яа. Тэгээд л байж энэ да. Тэгээд За. Ярилцлага өгсөн танд маш их баярлалаа. Баярлалаа. Уран бүтээлийг маань дэмжиж та хэд маань тэгээд л лайк дараарай. <laughs> Тэгээд би дараагийн уран бүтээлийнхаа нэрийг бол бодчихлоо. Хайр сэтгэл ба мандрын хавар намраа. <laughs> Дурд нэртэй. Чи ямар улирал? Дууных нь үг юм уу? Чи ямар улирал? Би харин андраад Одоо энэ чинь намар болж байна шүү дээ. Намар. Я мандрын ба хайр сэтгэл корона гэдэг. Тийм дууны үг сая ёнк гэл ороод ирлээ. За, удахгүй. Чи бичээд аваарай арай. Би хэлээл явбал ингээд найраглал тэг хэлээл яваад тахаар миний арай бичээл авдаг биш. Окей, баахан маазарлаа. За, баярлалаа. Хүш чи аймар ирсэн чи миний хүн намхан болчихсон. За. За, тэгвэл машин тэгээд тий, одоо би тэр Ингэсхийгээд ерөнхийдөө хөдөлгөх нар жаргах болж байна. Тэг энд айгүй гоё газар байсан. Тэгээ тэрэн дээр нэг очивол очихгүй л тэгээд тэр чигтээ явлаа. Окей. Хүш би эндээс айгүй давгүй хараад ш. Тийм. Давгүй гарахгүй болоо гэсэн чинь гарч шүү. За. Баяртай. Баяртай биш ээ. Жоохон байж байгаа ахиа уулзах магадгүй, уулзахгүй ч байж магадгүй. За. За, би тэд гэр лүүгээ явахгүй машиндаа сууцгаасан байна. Суусан байна. Тийм ээ. Е йо йо йо. Оо, жигүүр буухгүй. За. За, жигүүр буухгүй. Тэгээс өнөөдөр үнэхээр гоё нөө. Өнөөдөр сайхан салхинд гарлаа, сайхан байна. Та хэд бид хэдтэй мандарины талбайнаар бас талбайгаар бас хамтдаа аялсан байх гэж найдаж байна. За, тэгээд дараагийн влогоор эргээд уулзцгаая. Баяртай, жигүүр байна шээ. Bye bye гэрээ. За, манайхаан баяртай бүгдээрээ баяртай гэрээ нар жаргаж байна. Баяртай. Баяртай жигүүрээ bye bye гэрээ миний..